12-р тест нь 1-р нь 4-ний P радиан цэг градусын хэмжээг бол гэж байна. За тэгэхээр P гэдэг маань 180 градус тий. За хураалаа 45, 3-ыг 45 буюу манай 4-ний 3-ын P маань 135 градус юм байна. За 2-р хутлага 0.99 гэд өөрөвл энэ маань төгсгөлгүй өртөлж байгаа тий. Энэ тоог бүгд энгийн бүтэц хайлбартай бичих нэ. За тэгэхээр энд бүгд яах вэ гэсэн чинь тасдлаас хоших тоогоо бүтнээр энэ дээр тавьчихна. Тэг бүхэл нь тий. Эндээсээ дасал хаалт хоёрын хоорондох тоогоо хасчихна. За энд байгаа оронгийн тоогоор 9-ийн тоо, дээдх нь 8 бол 1 орондоо тавьчихна. 9 гэсэн аа. Тэгэхээр энэ маань 90.81. Тэг заавал хурааж тавина. За 9 турагдах юм байна. 10.9. За тэгэхээр манайх энэ ихнэ. За тэгэхээр ер нь бол 0.0 хэвчээд 8.9 гэдэг чинь таамаглах 0.9 гэж бас багцаалж болох байсан байна тий. За 3 дугаар хутлага нь энгийн метр хөлтөл байна аа. Зэрэгт үлт байна аа. За 16 гэдэг бол 2.4. Тэгэхээр нёгийг ухна гэж амж 2-ын хасах 4 зэрэгт. Гадраа хас 2.1 зэрэгт. Хуваах нь 4 гэдэг бол за бүгд эсвэл нэг заавал 2-ын гэхгүйгээр 16 хам чи 4 хүчил хамар юм байна аа. 4-ын хас 2 зэрэгч. За тэгээд ард байгаа хуваах нь 4-ын хасах 1 зэрэгтийн 2.1 зэрэгт тий. Хасах нь 5.0 зэрэгт 1. За зэрэг зэрэгшил юмч бүгд үржүүлчих ёо. Энэ нэрийг үржүүлэхээр 1 гарах юм байна. За хуваах нь за үржүүллээ хасах 2.1. За хувааж юм чин зэрэгүүдийг хаснаа. Нэгээс хасах нь хас 2-ын юм чин юм болчин хасах 1. За тэгэхээр энэ маань 4-ийн 2-ийн 3 зэрэгт. За өөрөөр 4-өөс язгуур гаргаад куб зэрэг төвшүүл гэж ойлгож байна. Эсвэл 4 маань 2-ийн квадрат. За зэрэг төвшүүллээ. Зэрэг зэрэгшил амж үржүүлэх хэрнээр хураадад 2-ийн куб буюу 8, 8-аас нь хасгаад 7. За манай хариу маань 7 ахнаа. За таам биднэрт x квадрат, y квадрат нийлбэр 4 x эрэг бол энэ харьцааг бол гинэ. За тэгэхээр бүгд энгэ x квадрат 4 x эрэг ууршаа гаргач. Нэмэх нь y квадрат тэнцүү тэг гинэ. За ийм бол бүгд энэ нийлбэр ялгарынх нь харьцааг болно гэж байна. За тэгэхээр бүгд эндээс ингэж болох юм шиг. X эрэг болохоор нэг нүгнэл их хэлэхээр энэ бол язгууртаа арах юм байна. Тэгээ ураачвал. За эсвэл эндээс харуул B1-ийгээ X дээр нэмэх нь Y-ийн квадрат гэж тавьчвал энэ маань юу болох юм гэсэн чинь хасах нь 4X эрэг байх хэрэгтэй. Гэтэл манай гол нэм 2X эрэг гарах юм чинь би 6X эрэг хасчихно гэдэг ингэж болох юм байна. Тэгэхээр X дээр нэмэх нь Y-ийн квадрат бол 6X эрэг юм аа. За дараа нь x-с хасах нь эргээ ялгаж байгаа юм чи хас 2x эргээ гарна. Гэтэл манайх 4x эргээ байх юм чи 2x эргээ асуулан галтай байна. Тэгэхээр энэ маань x-с хасах нь эргээ квадрат нь 2x эргээ юм аа. За тэгсэн чинь бүгд юу болох гэдэг бол гэсэн чинь x эргээ хоёрын нийлбэр ялгарын харьцааг болох гэдэг. За x дээр нэмэх нь y-гээс язгуур гаргахаар одоо би квадрат нь мэдчихэж ш. Тэгэхээр язгуур гаргахаар энэ маань нэм хас гэдэг. За ер нь бол би нэг ингэч x дээр нэмэх нь y-гээс хасах нь x-с хасах нь y-ийг квадрат зэрэг төвшүүлээд язгуур хаач. За гэтэл би энд яах вэ гэсэн чинь x-ийг y-гээ нэмэх та хасах та мэдгүй байгаа шүү дээ. Тийм учраас энд бол нэмэх эсвэл хасах гэж болно. За тэгэхээр x нэмэх нь y-ийн квадрат хоонд 6x эрэг, x-с хасах нь y-ийн хоонд 2x эрэг тавина. Хураагдлаа. Тэгэхээр манайх эндээс 3 гарах юм шиг. Тэгэхээр нэм хасах язгууд 3. Магадгүй нэмэгчэж магадгүй хасахчэж магадгүй. Тэгэхээр зөв ариун энэ байна нэ. За. X квадрат, Y квадрат нийлбэр юм чи X-ийн үржүр нь бол яг нэмэх тайм байна. За тэгэхээр тус бүр нь ямар тоглох мэдэхгүй. Тэгэ үржүр нэмэх чинь эсвэл хоёлаа нэмэх, эсвэл хоёлаа хасах тааж тарах нэ. За байл нь их байгаа бас мэдэхгүй. Тэгэхээр бүгдээ нэм хасах язгууд 3. За 5 эн функцийн тодорхойлолт мөч. За логарифм байгаа учраас логарифмын ард байгаа x квадрат хасах нь 2x нэмэх нь дөрвөн заавал тэгэсэх тоо байх ёстой. Гэтэл бүгд энийг харсан чинь x квадрат хасах нь 2x нэмэх нь 1,
Тэгээд нэмэх нь 3 гэж. Тэгвэл энэ хэсэг маань x^2-ийн квадрат дээр нэмэх нь 3. Тооны квадратны 3 энэ маань бүгд ирэх тоо. Тэгэхээр хариу хасах хязгааргүйс нэмэх хязгааргүй байна. За 6. За энэ илэрхийлэлийг бодохдоо эхлээд бодро хамгийн түрүүнд энэ үлдээс эхэлнэ. Тэгэхээр нэмэхээр энэ маань 3 болоод 3/1 айд хасах. Хасах нь 3/1 болж байна. Тэгэхээр 1 дээр нэмэх нь за энэ дэжиг хариуглах 3. За 3 маань дэше үржигдээд 3-аас нислэх 2. За 1 дээр нэмэх 1.5 бай манай хариу нь 2.5 байх нэ. За энэ системийн шийдэн аль вэ гэж. За x2-ыг нэмэхээр 1 гарчдаг. r2-ыг нэмэхээр 2 гарчдаг. За нэг бүдэр зөөр эхлээд хариу нас нь бас таамаглаж болохоор биш. x2-ыг нэлбэр 1 гэсэн чинь за энэ л биш байна. За энэ л 2 гэж юм биш байна. Энэ 3 гэж нэг хэсэг нэлбэр. За энэ биш байна. Дараа нь y2-ийн нэлбэр нь 2 гэхээр манай y2-ийн нэлбэр нь 2 гэсэн энэ 3 гэж юм биш байна. Тэгэхээр манай хариу энэ үнэгээ таамаглаж байна. Эсвэл бүгд тэ яах нэс энэ 3 гурвын хооронд нэмчихье. Тэгэхээр 2x 2y 2z хооронд нэмлэх 6. За бүгдийг 2-ыг гаргаад хураачаар нийлбэр нь 3 юм биш. Тэгээ x2 нийлбэр 1 гэхээр оо манай z маань 2 юм байна. y-z нийлбэрийн 2 гэдэг чинь оо x маань 1 юм байна. Өшөө хамгийн сүүлд x-z 2-ийн нийлбэр 3 гэхээр оо манай y маань тэг юм байна гэд b гэсэн хариугаа олж асуулно. За 8 дахь нь ижил өндөртэй 2 гурвалжин гинэ. За бидэнд ижилхэн өндөртэй 2 гурвалжин байгаа гинэ. За энэ өндрүүд нь ингээд адилхан. За нэг нь 40, нэг нь 90 гэсэн талбайтай бол харгалзах суурийнх нь харьцааг олоо гэж. За тэгэхээр энэ гурвын талбай маань яаж гарсан гэсэн суурийн энийг а гэж, нөгөө гурвын суурийг б гэж. Гурвын талбай болохдоо суурийг өндөр үзлээ 2 тооно. Нөгөө гурвын талбай маань суурийг өндөр үзлээ 2 тооно. За эндээс би юугаа олъё? 2-оор ижилэрхөөр а шарь юу ч 80 юм байна. 2-оор ижилэр өгөхөөр b a шарь юу ч 180 байна. За суурийн харьцааг олоо гэсэн чинь бүгдээрээ харгалзан нэгэ харьцуулж хуваачи гэсэн үг. За тэгвэл эндээс яасан гэсэн чинь a шууд нурагдаад за 80-42-ийг чинь бүгдээрээ юунд хуваачи? 20-20 хуваачи. Тэгэхээр энд 4, энд болохоор 9. За тэгэхээр a b-ийн харьцаа нь хоёр суурийн харьцаа нь 4-ийг харьцах нь 9 байх нэ. За энэ 9-ийг харьцах нь 4 гэж тавьсан байна. За 9-р бодлого нь. За бид нар болохоор ингэж өгцөн. Тэгээд энэ илэрхийлэл болно гинэ. Тэгэхээр A нь B-гээс их мөртлөө 0-оос их C гэхээр A тгээс гэдэг чинь манай энэ хоёр маань нэмэх А C маань л хасах таа юм биш үү? За тэгэхээр би яах юм гэсэн чинь энэ илэрхийлэлээр дор бүр нь нэмэх таа юу, хасах таа юу гэдгийг тодорхойлё. За. За B хэр маань хоёулаа нэмэх тайм чинь гар сайр нэмэх таа гарна. C бол хасах таа гоо штэ. Тэгэхээр хасах таанаас хасах нэмэх таа одоо C бол нэг хасах тав ч юм уу. А нь болохоор нэмэх тайм чинь хасах нь одоо юм ч юм уу. Тэгэхээр хасах таа гарч байгаа. За энэ. За гарч байгаа тооных нь тэмдгийн тодорхойлох нь 3 B дээр нэмэх нь аа. Хоёулаа нэмэх тайм чинь хариу нэмэх таа гарна штэ. За тэгэхээр энийх нь нэмэх юм чинь мод бол н хэвэрээ цатна. Дараах нь хасах юм чинь модлын өмнөх тэмдгийг эсрэгээр нь буюу нэмэх тавих нэ. Дараах нь нэмэх юм чинь энэ мод бол маань хэвэрээ цатна. За тэгээ хаалта цатаа нэмэх тэгэхээр 3а дээр нэмэх нь б цэгээр санаа. Хасхаа залам тэмдэг бүгд эсрэгээр солигдно. Энэ хоёр хураагч чинь 3а-аас 2а хасхаар а нэмэх нь ц гэх юм аа. Хариу нь б байх нэ. За хязгаар байна. X нь m бүү тэмүүлж байгаа байх. За бүгд тэ m-ийг орлуулсан чинь 0 их хоо 0 гарч байна. Тэгэхээр энийгээ дээдхээ x-с хоо x-д нэмэх нь m-г 7 томьёороо доодхоо кубуудынхаа ялгуураар задлая. X квадрат x-м нэмэх нь m квадрат хураагдлаа. За m-ийг орлууллаа. 2m доор нь m-ийг орлуулахаар m квадрат буюу 3m квадрат гарах юм байна. m-үүдээ хураадлаа. 2-ыг хавах нь 3m гээд энэ гарах. За 11. За бид нар ч яасан гэсэн чинь C өнцгөө энд аль багцсан байна. Тэгсэн чинь B өнцөг маань түүнээс 2 дахин их
гэхэд 2 альфа. Тэгээ А бэ 8, А чи 10 бол бүтэн гэж чинь Б чи талыг болно гинэ. За тэгэхээр бид нарт ингээд 2 өнцөг 2 талтай өгсөн байна тий. Тэгэхээр энд бүдрээ синусын чавраа биччихье. За тэгэхээр энэ альфа, энэ 2 альфа чи энэ тал маань болохоор ер нь бол 180-аа 3 альфа гэсэн байна тий. За тэгэхээр бүдрээ энэ чи синусын чавраа биччихье. Гурвалжны 8 гэсэн талыг түүний эсрэг өнцгөн синус тавцуулсаар хайрцаа. 10 гэсэн талыг түүний эсрэг орчгоо өнцгөн синус тавцуулсаар хайрцаа. Биднийсээ олох гэж байгаа BC тал X гэж. X-ийг түүний эсрэг орчгоо өнцгийнх нь синус тавцуулсаар хайрцаатай тэнцвах нь. За бүгд эндээс X-ийг олох гэж байгаа тийм. За тэгэхээр эхний хоёроосо 8-ийн хуваахан синус альфа 10-ийн синус 2 альфа чинь 2-ийг үрчин синус альфа үрчин косинус альфа. За эндээс бүгд төр юу болж чадах юм гэсэн чинь иш ижил хоёр өгөөд 2 косинус альфа гэхээр 16 косинус альфаны тэнцүү 10. Тэгэхээр эндээс альфа онцгийн косинус бол за хойд ингээд 2 тухаар 5-ийг хахаа 8 гэж мэдгэж байгаа юм байна. За тэгэхээр энэ чи бүгд төр косинусын чарам бичиж тасан ч болно, эсвэл синусын чарам үргэлжлүүлсэн ч болно тий. За одоо би энд ингэч 8-ийг хахаа синус альфа тэнцүү x-ийг хахаа 180 дээр чи синус нэрээс өлөхгүй амигтгэл. За синус хэвээрээ тэмдэгнөөс 180 сар бай 2 дахь мөчөд нэмэх. За эндээс бүгд x-ийг олох гэж байгаа. За тэгсэн чи одоо яах юм гэсэн чи 8-ийг хахаа синус альфа үрчхэн синус 3 альфа юм байна шүү дээ тий. X олт гэдэг юм аа. За тэгэхээр синус 3 альфа бай 3 дахин багасдаг том юм аа. 3 синус альфа басах нь 4 синус куб альфа. Хуваахан синус альфа. За эдгээр бодлогыг бодож хат илүү ингээд хэлбэр санаа бас орж ирвэл өөр аргаар бодож болно шүү дээ. За 3-аас хан 4 синус квадрат альфа хуваахан синус альфа. Синус альфа хаалтан сарч. За ингээд ороода. Тэгсэн чинь манайх 8-ийг үрчхэн 3-аас хасхан 4 синус квадрат альфа. За үнцэлээ синус квадрат бачна 1-ээс косинус квадрат альфа. Яг л надад энэ косинус нөгцсөн байхгүй юу. Тэгэхээр 8-ийг үрчин 3-аас хан 4 нэмэх нь 4 косинус квадрат альфа. За эндээс 8-ийг үрчин хасах нэг косинус квадрат маань 5-ыг бах 8 биш. За тэгэхээр эндээс явах үс энэ хоёр хураагдлаа. 8 хураахаар чинь 2/5 хасах нэг. 8-ийг үрчгэн 2/3 буюу хураагдаад 4/3 = 12. За тэгэхээр манай энэ 3-ийн тал маань 12 хурдтай байсан байна гэсэн чинь 12 гэсэн хариу байхгүй байх чинь хаана алдв? 5-ийг хавах 8. 8-ийг хавах синус альфа x-ийг хавах синус 180 альфа битсэн. За бүгдэр дахиад алтаа байна уу хараадах тий. Синус 3 альфа ингэж задарна хураагдсан 8-ийг үрчгэн энэ маань 1-ээс косинус квадрат. За хасгалтад задлцсан хасх нэг кос би ингэсэн байна. Энэ косинус альфа багт энэ чинь косинус квадрат баг шүү. Тэгсэн чи би нэг квадрат төвшлөхгүй шууд орлуулсан байна. За тэгэхээр косинус квадрат тэгэхээр маань косинус альфа нь 8-ны хэмжин 64/25 байна. За тэгвэл эндээс юу болох юм гэс чи 8-ийг үрчхэн хасх дээр нэмэх нь хураагаад 25-ыг хавах нь. За 64-ийн тухайн 16. За 16-аар ижил хойрхоор энэ маань 16-ны 25-аас 16-асаар 9 хураалаа. 2/9 буюу манай хариу 4/5 байсан байна. За ингээд квадраттай анзаарахгүй алдах нь шүү тэ. За 12-нь болохоор энэ илэрхийлэл хэлбэрчлэнаа гэж байна. Хуваах нь агасах нэг. За тэгэхээр эндээ сарвал бүгдээрээ а куб агаас хамт хурагцсан гэж байна тий. Тэгэхээр эндээс бүгдээрээ 3а хасах 1 хасах 2 гэж тавьчих. Тэгээ энэ хоёроо бүлэглээд энэ хоёроо бүлэглэе. За тэгэхээр эхлээд бүгд хүртүүрээ авч а куб хасах 1 нэмэх нь 2а квадратаас 2. За дээрээсээ бүгдээрээ 7 тамигаараа задлахаар агаас хасах 1-ийг үрчхэн а-гийн квадрат нэмэх нь а нэмэх нь 1. Арахса 2 тэмдгийг гаргахаар а квадратаас хань нэг чинь а гасх нэг а тэмдэг нэг. За одоо яасан бид нарт а гасх нэг гэсэн ерхий үрчлэн гарах юм байна. Хаалтнаас гаргачихаар эхнийх нь
А-гийн квадрат нэмэх нь А, нэмэх нь 1, нэмэх нь 2А дээр нэмэх нь 2. За одоо манай хөтөрмөн юу болсон гэсэн чинь А-аас хэнийг хүрчих нь А-гийн квадрат дээр нэмэх нь 3А дээр нэмэх нь 3. Тэгээ манай хуваар маань А-аас хэнийг байна шүү дээ. Тэгээ энэ хураагдахаар манай хариу нь энэ Б хэрэг байна нэ. За 13. Логарифм язгуутар 2 суртаа 16 нь x бол x-ийг олно гэж. За язгуутар 2 суртаа 16. За 16 язгуутар 2-ын зэрэг тулгуурч болно. Эсвэл язгуутар 2 бол 2-ийн 2-ийн 1, 16 ч юм бол 2-ийн 4 зэрэгт. Тэгэхээр логарифмын чанараар энэ зэрэг урагшаа үржигдээд суурийн зэрэг урагшаа хуваана. Тэгэхээр манайх юу болсон гэсэн чинь 2 суртаа 2. 2 суртаа 2 маань 1 ээ. Тэгэхээр 4-ийг 2-ийн 1-т хуваалаа. Зөв хариу нь 8 байх нэ. За 14. Энэ тэгштгэлтэй шулууны графтэр аль цэг орших вэ гэж. Тэгэхээр орлуулхад аль нь бэлэх вэ гэдэг болно тий. За шивэл 1-ийг орлуул 1 3-ыг энэ тавихаар яагаад ч юу гарахгүй тий. Нийлбэр нь 7 гарчна. 7-г нэ бүр 12 гарах юм байна. За 2 дугаарт нь B-г нь орлуул үзэл та. Хасах 1 1. Тэгэхээр 3-ийн үч нь X маань хасах 1 Y-г маань болохоор 1 юм байна. За тэгээ бодооч яг нэг гарч. Тэгэхээр зөв хариу нь энэ байна нэ. Дараах нь бол хоёулаа хасахын тулд орлуулж юм шастаа гарч нэ. Зэ 15 болохоор tanx 2x нь 3 юм бол бүгд тэ cos x sin x хэрэг нийлбэрийг болно гинэ. За tanx 2x буюу 2 дахин баг онцгой байна тэ. Гэтэл би бүтэн sin x cos x болно гэж. За тэгэхээр эндээс бүгд тэ яаж болох вэ гэхээрээ энийгэ квадрат зэрэг төшүүлээд бичиж хайрлаа. Тэгэхээр синус танкс чинь болохоор синус квадрат 2-ны x-ийг хуваах нь косинус квадрат 2-ны x болчихно. За тэнгууд синус квадратаа явах гэж зэрэг бууруулчихлаа. За би таа нэхэн өөр хайж үзлээ. Синус квадрат нь зэрэг буурахаараа 1-с косинус 2x буй манайх x хуваах нь 2-тэй. А косинус квадрат маань явах гэж 1-дээ нэмэх нь косинус x-ийг хуваах нь 2. Косинус 2x шүү 2-ны x-ийг 2 урчлаад хураагдсан зэрэг буурлцсан. Эндээс бүгд тэ косинус x олчих болно. 1-с хасах нь косинус x гэдэг маань иш ижил байрхоор 9-дээ нэмэх нь 9 косинус x. За оршоо гарлаа хасах 8, хоошоо гарлаа 10 косинус x. За косинус x маань хасах тэмдэгтэй гарч байгаа юм байна шүү дээ. За одоо синус олноо. Синус маань болохоор 1-с косинус квадрат x. За энэ чинь надад нэг ямар нэгэн тэмдэг энэ өгөөгүй юм уу чинь өгөөгүй учраас бүгд тэмдэг бол юм бол тодорхойлоход асуудалтай байна. За квадрат зэрэг төшүүллээ. 1-с хасах нь 25.16. Тэгэхээр 25.9 буюу 5.3. За энэ бол нэмэгчэж болно, хасагчэж болно. За тэгэхээр би чи яах чадлаас чинь косинус синусийнхаа нийлбэрийг хоёр янзар болоод үзье л да. За манай синус x чивлээ. Нэмэх эсвэл хасах 5.3 байж болно. Косинус олно ялтач хасах гэрлээ. За тэгэхээр манай хариу одоо энэс бүгд тэ хасахаар бодвол хоёул хасах 5.3 хасах 5.4 гэж хасах 5.7 болчихно. Аим хариулаа. Нэмэх нь бодвол хасах 5.1. За тэгэхээр нэмэх энэ хариуг авсан юм байна те. Эсвэл бүгд тэ синус косинус x-ийн шууд хагас нь тан гэсаар асуудалж болох байсан шүү. За энэ функцийн график аль вэ гэж энэ x юм модултай. Тэгэхээр бүгдээрээ x нь хэрвээ тгээс хөл манайх ямар функц байх чинь нэмэхээр задрахаар x-ийн кубд нэмэх нэг зургтах юм байна. А x нь тгээс баг ойдлохороо манайх яг x нь хасгаар задрлаа. Хасх x-ийн кубдэд нэмэх нэгийг зурх нэ. За нэгэнд нь тэнцүү авч. За тэгэхээр одоо бүгдээрээ яг x нь тгээс их үед за энэ ч зурчаад граф харчих дөө. За x нь тгээс ихт энэ нэг энэ графа зурна. За яг 0-ыг орлохоор 1 гарчна. За 1-ийг тавихаар 2 гарна. За 3-ыг тавил цааш дээш ингээ огцом ихсэ явчихна тий. За яг 0-ыг энэ тавьсан чи яаж вэ гэсэн чи манайх бас нэг юм байна энэ төр. Тгий хасах 1-ийг авахаар яасан гэсэн чи 0 гарч. За хасах 2-ыг авахаар манайх юу гарах вэ гэсэн чи хасах 1-ийг хасах 1-ийг тавихаар энэ чи ингээ. Эс та сайн гэж алдсан байх. Хасах 1 тухаар хасах 1-ийн куб хасах
За хас хасхын нэмэр бол 2 болох юм шин. Хас х нэг байхад 2 биш. За хас 2-ыг хор муу айтлах штэ эн чин. Хас хас ингээ нэмэх гэдэг шээ. Үндсэндээ манах нэг параболор хуу граб гарах нэ тэ. Тэгэхээр зөв хариун энэ байна. За ер нь бол бас анханаас ингэж харж болохсан энэ тооны модуль гэж ирэх тоо тооны квадрат нэмэх тоо нёгийг нэмнэхээр энэ бол ерөөсөө дандаа утхын нэмэх тоо арах юм байна гэдэг чинь энэ биш. Тэгээ 0-ыг тавьад үзэхэд 0-д нёгийг авч байгаа чинь энэ биш гэдээ хасан ч болох байсан тий. За 17. За энэ хоёр векторын хооронд гонцрон бид нарт өгцсөн юм байна л да. За тэгээ бета тоогоо гинэ. За хоёр векторын хооронд гонцгийг олох тоо одоо бид нар 6.30-ыг өгцсөн юм байна. Энэ хоёр векторын скляр өрчөөрийг тус бүрийнхэн уртуудынхэн өрчөрт хуваадаг чинь. За скляр өрчийг яаж олох вэ гэсэн чинь эхний координатыг b вектор эхний координатаар, хоёрдугаар координатын b-ийн 2-оор, a-ийн 3-аа b-ийн 3-аар координатаар өрчлөөд чинь. За a векторын урт гэдэг нь координат тус бүрийнхэн квадратуудынхэн нийлбэр. Өрчгөн B вектор утгаар координат тус бүрийнхэн квадраттай хэмжлэл октргоо дээр гэсэн хавтгаа дээр гэсэн яа байдлах. За манай косинус 30 гэдэг чинь утга нь 2-ны язгууд 3 гэдэг. За. За дээдлийнх маань 2 бит асахныг болж байгаа юм байна. Хуваар дарах нь болохоор юу болсон бэ гэсэн чинь бета квадрат дээр нэмэх нь 5.7 мэн ихнийх нь 2 том болохоор 4-1 нэмнэхээр язгууд 5. За. Эндээс бүтэр бэттэй болох гэж байгаа. За, язгууд төр 5-аа энэ дотор нь орлоо үржүүлчихё. Хоёулаа язгууд төр чинь дотор нь үржүүлч болно тий. За, 5-аар үржлэхээр 5 бета квадрат 5-д нурагдаад 7 болж байгаа юм байна. За, одоо бүгдэр ингээд ижил өрхөч ишигээ язгууртаа ишиг 2-оор өглөө. 7. За ажил хуваарга хуваар аялаа. Язгууд хамжин 3-аар үржүүллээ шүү. Ижлэхэн язгууд 15 бета квадрат нэмэх нь 21. R-ийнх нь болохоор 4 бетаас хасах нь 2. За одоо ийм ирэхснаар тэгштэл отогч аа гэсэн. Хоёр тал нь квадрат төшөлдөн. Тэрний өмнө энэ заавал тгээс багцтай. Тэгвэл язгууд дээр нь засах тавал шийдгүү. Тэгэхээр манай бетагаа ядаж л 2.1-ээс их багцтай тийм үү? За харинаас нь таг гад үзье л да. 2.1-ээс их оо бүгд 2.1-ээс их энэ. За тэгэхээр одоо 15 бета квадрат нэмэх нь 21 тэнцүү 16 бета квадрат хасах нь энэ нэрийг үрчлээ 8 дахиад 2-оор үрчлээ 2-ын квадрат 4. За дөнгөрл 0 тэнцүү бета квадрат хасах нь 16 бета хасах нь 4-ийг хасгаар чинь 17 юу. За энэ дэ бетаг болсон нэг шийд нь хасах нэг нөгөө шийд нь 17 гарах юм байна. Тэгэхээр бүгд нэг 2.1-ээс их нэг гэх юм манай хариу нь 17 байсан байна. За. За косинус квадратаас интеграл авах юм. Бүгд нэг косинус квадрат зэрэгтээ интеграл авах. Заавал зэрэг буурлаа. Тэгэхээр косинус квадратаас квадратыг зэрэг буурлахаар 1:1 косинус 2x хуваах нь 2. Давхар үнцгийн төмөөс гарч байгаа нь тий. За энэ интеграл батнаа. 2.1 коцент чаалнаас гаргачихъя. За 1-с интеграл авахаар x болоод косинусаас интеграл авахаар синус 2x болно. Тэгээ 2x-ийн коцент 2 тоо бүгдээрээ хуваахад өгчнө. Уламжлахаар давхар функцээ 2x-с уламжлахаар 2 гачна штт. За интеграл авахаар тэр x-ийн коцент 2 тоо хуваахад өгчм бүгдэр тий. Тэр 0-оос 4-ний p. За эхлээд дэд хилээ орлуулнаа. X болгоны хооронд 4-ний p нэмэх нь 2.1 өвчин синус x-ийн хооронд 4-ний пиг тохор 2-ний пи. Дараа 0-ыг ордуулахаар x дээр ч 0, синус дээр ч 0 татгачаад тэр чигээр бүгд 0 гарч байгаа юм байна. За тэгэхээр 8-ний пи дээр нэмэх нь 4-ний өвчин синус 90 градус 1-ийг авдаг. Тэгэхээр манай хариу нь 8-ний пи дээр нэмэх нь 4-ний пи буюу цаан чижин зүйр байхгүй нь. За би хаана байна уу гэдэг харъя да. 2.1 4.5 за тий синус эрт 1-ийг авдаг. Тэгэхээр 8-ний пи дээр хүн 4.1 буюу хариун зөв л байна да. Иш 2-оор хор пи дээр нөхөн 2-ийг хавах 8 гэсэн хариу байлуу. 4 байхгүй наа. За тэн тэндэг альцсан юм шиг байна тий.
косносчин синус бол энэ нэмхтэй ажтай харин. За тэгтээ та шалгаад үзэрээ дунд нь алдсан юм биш байгаа. За энэ алдаа бол харагдахгүй байна. Синус ингэсэн. Тэгээд 8-ны P, 4-ны P. Алдаа харагдахгүй байна. Дундаа нэмхтэй. За та тэгэхэд дараа нь өөртөө бодоо үзэрээ. За 9 болохоор 1 ч куб өгсөн гинэ. За 1 ч куб чинь бүх хэрэг нэг урттай. Тэгээ манай А, Е1, Е1 бэг чинь дундад цэг юм байна. Тэгээ альфа онцгийн косносыг болох гинэ. За альфа онцг нь хаана байна гэсэн чинь альфаг энэ ирмэгтээ өсгөж байгаа онцг юм байна. За энэ нэг урттай. За бүгдэрний Е1, Д1-ийг олох хэрэгтэй энэ дээрээс нь. За тэгэхээр би дээр дээдлэх квадрат ингэж зурч. Бид нарт А1, Б1, C1, D1. E бол энэ дундад цэг. За би ED1-ийн хаан уртыг олмоор байна. Тэгэхээр манайх 1 ч гэсэн чинь 1 урттай. Энэ тал бас ч 0 байна. За бүгдээ Пифагордод ED1-ийг олч. ED1 бол гипотенус учраас 0.5 катин квадратыг 1-ийн квадратаар нэмчихнэ. Тэгэхээр 4-ийн 1 дээр нэмэх нэг буюу манай хариу нь 4.5 юм байна. За ингээд ED1. За тэгэхэд тэгээ бүгд тэр нь ED-г олж ахаар шууд эн чин ED1 маань манай энэ ДД1-тэй бол перпендикуляр юм. За тэгэхээр өөр хэлбэл за байж байгаараа перпендикуляр дүгнэлтэд хийхээс өмнө за перпендикуляр гэж шууд хэлжлэхгүй нэрэ. Сайн хаалтаа шууд. За одоо бүгд тэр нэг юм ийцэн. Одоо бас энийг олчмаар байна тий. Энийг олчмаар байна. Дэнийн бүтлэр биш шүү. За, ED-г яаж болох гэсч бүгдээрээ E-гээд доош ингээ проекцлж. За, энэ нэг зэг. Тэгээ энийг ингээ холбоч. За, энэ бол E, энэ бол энд 90 градус. Тэгэхээр бүгдээрээ эндээс яасан гэсэн чинь энд нэг хурдтай. За, энэ доотлих маань энийг E1 гэчихээ, тэ. E1 дээр чинь санихтай адил хурдтай шүү дээ. За, тэгэхээр одоо эндээс юусан бэ гэсэн чинь бүгдээрээ яг тэнцүү 2 гурвч үсцэн байна тий. За E1 дээ мань яг аталхан. За одоо ED-г бол. ED-ийн бүгдэрэг энэ гурвчин дээрсээ Пифагордч. За ED мань болохоор E1 квадрат төр нэмэх нь E1 D-ийн квадрат. E1 мань болохоор нэг урттай. ED нь болохоор манай төрний E1 энэ дээдхтэй аталхан квадратсгаар яцхан болчихно. Тэгэхээр хооронд нэмсч 4.9 ваа 2.3 гарсан юм шүү дээ. За одоо бүгд тэ хар нэг ийм гурвалжинд толцсон байхгүй юу? За тэрийг хар өнцгөө харин мэдэхгүй байна. Одоохондоо тий ED1 D би чи энэ өнцгийг олох гэж байгаа. За сая бүгд тэ нэг 2.3 бодлоо. ED1-ийг тэнд 2-ийн язгуудар 5 гэмтцсэн. Энэ болохоор нэг хурдтай. За тэгэхээр эндээс бүгд тэ ингээ харсан чинь эн харин тэгшин цөтэй гэдэг нь харагдаж байна тий. Яагаад гэвэл би энэ 2-ийн язгуудар 5-ийн талын квадрат дээр 1-ийн квадратыг нэмсэн чинь яг энэ 2.3-ийн квадрат гарч байна. 4.5 дээр 1 нэмэхэр чинь 4.9-гээд 2.3. За тэгэхээр манайх энэ дээр бүрэн 3 биелж байгаа гэж чинь 2.3-ийг энэ дээр 90 градус нь. За тийм байсан байна. За тэгээд энэ альфа онцгийн косинус болох тэгшин цөтэй гурвалж юм чинь альфа онцгийн косинус бол налж байгаа катетик гифтнустай хуванаа. Гифтнус нь 2.3. Тэгэхээр манай косинус нь 3.2 байсан байх шүү. За энэ. За дараа нь 20. Энэ функцийн цэвсэрдэх хамгийн бага тоо гэж. Тэгэхээр бүгдээ ямар нэгэн хамгийн бага гэх юм бол яах вэ гэсэн чинь эндээсээ уламжлаад экстрим зэрэг гаргаад авчна. За 20 жоох энэ доотлол хийч. За уламжлаад экстрим зэрэг гаргаад авна. Тэгээ манайх энэ бол доош харсан парабола шүү дээ. Ер нь бол тий. За ингээр экстрим зэрэг буюу орон зэрэг гаргаж байгаа. За тэгсэн чинь орон зэрэг 1 маань хас 3-аас 2-ийн хооронд байна. Би ч хамгийн багт болгож юмч манай 1 бол ямар ч байсан хамгийн их тоо болно. Энийг бол орлуулж үзэх шаардлагагүй юм байна. Тэгэхээр үзүрийн 2 зэрэг орлуулад хамгийн баг гарч байгаа нь хамгийн баг. Эсвэл бүгд тэ энэ орон зэрэг 1 юм чинь энд нэг байгаа. А хас 3 ишгээ нэм 2 ишгээ хас 3 нь бол яг нүлэн жоохон хол юм байна. Яг хамгийн багт нь хас 3-д нь харагдаж байна тий. За орлуулад үтчихнэ.
За уус нь 3 ангарлуу үзье. Нийт хорчин хасах 1 нэмэх нь 2, 1 буюу 2 юм байна. Хасах 3-ийг хорчин хасах 9, хасах 6 нэмэх нь 1 юм байна. Тэгэхээр хасах 14. 2-ыг тавихаар чинь хасах 4 дээр нэмэх нь 4, нэмэх нь 1 буюу 1 юм байна. Тэгэхээр эндээс манай 2-ыг тавихаар мөн үү? За хамгийн бага утга нь энэ хасах 14 юм байна шүү дээ. За 21 нь энэ тэгшлийн шийдэн аль вэ гэж чинь за бүгд тэ бүр арга тасвар орлуулаа үзчихлээ. За эндээс харсан чинь манайх 3-аас х нь x нэмэх нь 2 а гэвэл арих нь яг энэ уруу юм биш. Энийг а гэвэл нөгөөх нь 3-ыг байх наа байхгүй тэнцүү 4. За эндээс а оолье. За энэ да хөө. Тэгэхээр а-гийн квадратын 3 нь 4 а. За урагшаа ронголон чинь а квадратын 4 а дээр нэмэх нь 3 тэнцүүтик а-га олсон 1 шийдэн 1 хасах 4 хасах 3 шүү. А нэмэх нь 3. За а нь бол 1 нөгөө талаас 3 гэсэн 2 шийдтэй юм байна. За тэгэхээр одоо а-гаар бүгд юу авсан гэсэн чинь язгуурын дор 3-аас х нь x-ийг бахан x-ийн 2-ыг авталсан. Энэ маань эсвэл 1 байх юм байна. Эсвэл манай 3-аас х нь x язгуурт x-ийн 2 маань 3 байх юм байна. За. За квадрат үүсгэхээр язгуур нь арилж чинь тэгээ ижил хөрглөө. Энд маатлах нь квадрат үүсгэхээр энэ маань 9 болчих штеп. 9-ийг үчэн x-ийн 2. За эндээс x үүд боллоо. Энийг уушахаар 1 тэнцүү 2x. За энд маань болохоор 18. 3-аас х нь 18. 9x-ийн 1 гэж 10x. Эндээс яасан гэж манай x маань 2.1 эндээс x маань хасах 15 хоног бай хасах 1.5. За хасах 1.5 ба 2.1 гэж байна. Хасах 1.5 ба 2.1. За тэгээ энэ утгын анханаас интрол мужиг бүтэ харьяараа энэ нөхөр хасах ажиллахгүй хас 2 ажиллахгүй бас 3 ажиллахгүй. Тэгтээ энэ 2 маань 3 2-оос илгээд гарсан. Өшөө язгуур дээр илэрхийл маань тгээсэх байх хэвээр. Гэтэл манай а маань угаасаа 2 нэмэгт гарч учраас тэг квадрат зэрэг тгшүүлсэн учраас 1 3 маань 9 болоод хоёулаа шиг болсон шүү дээ. За 22. За квадратчлын язгуурууд нь x1 x2 1 шид нөөсө 4 дахиих гинэ. За v-ийн теоремоор x1 x2-ийн нийлбэр гэдэг бол x юм коэффициент эсрэгээр аваад. Тэгэхээр a дээр нь 3 x квадрат юм коэффициент тухана гэж нэг юм чавах юм алга. X1 сэр үржин болохоор сул тав хивээр навнаа. Тэгээс квадрат өмнөх коэффициент хуваана. За тэгсэн чинь тийм 1 гэсэн коэффициент ч хуваах юм алгаа тий. 1 шид нөгөөсө 2 дахиих. Гэхдээ 4 дахиих гэж. 4 дахиих. За тэгэхээр бүгд нэг шид нөгөөс 4 дахиих хэмжээний дээр орлуулчих тий. X1-ийн хооронд 4-ийг 2-оо тавьчих. Тэгээ эндээс харсан чинь манай X2 маань А дээр нэмэх нь 3-ыг бахан 5 юм байна. X1 маань болохоор энийг 4 дахиих. 4 дахиа авнаа. Тэгсэн чинь бид нар чи юу өгсөн блээ гэсэн чи үржүүр нь 2 хатад. За үржүүл чинь 2 га. А дэх нь 3-ыг хахан 5, нод мон 4-ыг үрчин а дэх нь 3-ыг хахан 5 тэнцүү 2. Ийм байх бүгдээрээ а болоход логтой байна. За тэгэхээр эндээс юу гарах юм гэсэн чи а дэх нь 3-ын квадратыг үрчин 4 25-ыг ишээж төрөглөө 50 а. За квадратчт бодхосороор гүн байна тий. За 4-ийг үрчгэн а квадрат нэмэх нь 6 нэмэх нь 9 50 а татсан юм байна. 4 а квадрат. За энэ чи 24 болчихно. 24 болчихно. Тэгээд 50-ыг наашаага тасгаар хасах 26 болчихно. 24. За нэмэх нь 36. Ийм төсөл утга юм. О бүгд дээр нэрээ тэгш тоонд багтсан байна шүү дээ. 2 тооч. 2а квадрат 13а нэмэх нь 18. За эндээс а нэг 2 болчихно. За яг хариунаас ингээ харуул манай а нэг а 2-ын үржүр маань үржүүлээд үзэхэд энэ сул тоо хэвээр наад өнөг коэффициент маань хэр 9 гардаг шидэг бүгд тэ хайгаад олчулна. Үржүүлэхээр 9 гардаг. За энэ биш байна, энэ биш байна. Чинь квадрат юмч 2 шид гарч байгаа шүү дээ. Энэ биш нүүжлэхээр 9 гардаг юм аа. Хариу нь 2 2 9 юм байна л да. За энэ квадратчийг бодоод үзэхээр 2 ба 2 9 гарнаа. За ингээд хариу олчихлоо.
За 23 наснаас бид нарт F(x) J(x)-ээр өргөццөө. F(x) J(x) давхар функц болох юм байна. За F(x) J(x) маань яадаг функц x чинь O нэгийг багна гэсэн биш. За F функц нь яадаг функц x чинь энэ дээр байгаа x энэ дээрээ тавьж байгаа. Тэгэхээр энд орлуул нэг багна гэсэн хуваах нь x дээр нэмэх нэг буюу манахаар x нэг байгаа юм чинь. За ажил хоёр өглөө. Тэгэхээр энэ маань нэгийг багна гэсэн доор нь нэг дээр нэмэх нэг x-ийг багна гэсэн. За тэгвэл энэ хоёр хураах чинь. Тэгэхээр манай энэ маань нэгийг багна нэг дээр нэмэх нэг x буюу зөв хариу B хариу багна. За дараах функц аль нь тэгш функц вэ? Тэгш функц гэдэг маань хасах x-ийг орлуулхад л өөрө гардаг функцийг тэгш гэв. А сондгоо функц маань хасах x-ийг орлуулхад урдаа хасахтай өөрө гарч ил энийг сондгоо функц гэв. А ийм байл бүгд энийг тэгш функц гэв. За эндээс харахад бол зөв хариун D юм бэ те. Яагаад гэвэл хасах x-ийг тавьд үзье бүгд ээ. Тэгэх чинь косинус хасах x болоод нэмэх нь хасах x-ийн квадрат. Тэгэхээр чинь косинус чинь өөрөө тэгш функц хасахаар дараадгүй хасах x-ийн квадрат чинь x-ийн квадрат болчихно. Тэгэхээр манайх зөв хариун D байна. За жишээл B-ийн зүгээр сонирхоод за G-ийн сонирхоод үзье л да хасах x-ийг авахаар тан гэсгээд x-ийг анх хасах x-ийг тавилаа. X болгоных нь хасах x-ийг тавь. Тан гэсэн сондгоо функц чинь урдаа гарчна. Хасах x-ийн квадрат гэхээр x квадрат. За энэ яг өөрөө биш үү? Хасдаг тэнд гаргасан ч өөрөө. Тэгэхээр энэ өөрөө биш байна. Тэгш чинь сондгоо чинь функц юм байна. За бидэнд косинус 36 мэдээ тэгээ синус 18-ыг олох нэ. За синус 18 утга бол ер нь язгуулалт 5-аас 1 бах нь 4 гэд мэддэг хөвгдөлтөө шүү дээ энийг тавьчихлаа. За мэдхгүй байлаа гэж хат. Тэгвэл энэ косинус 36 надад мэдгдсэн байна тий. Тэгэхээр косинус 36 маань болохоор юу вэ гэсэн чинь косинус 2 альфа гэсэн 2-ыг үрчих нь 18 градус. Косинус 2 альфаг яа синустай багасдаг үлээ гэсэн чинь нэгэсх нь 2 синус квадрат альфа. За энэ нь бид нарт язгуур 5 дээр нэмэх нэг ханд 4 гэдэг өгцсөн юм шүү дээ. Тэгэхээр энэ дээр бүгдээ синус 18 болно л гэсэн үг. Тэгэхээр нэгээс хасах нь язгуур 5 дээр нэмэх нэг ханд 4 нь 2 синус квадрат 18 юм байна. За энэ 4-өөр ижилхэр өглөө. Тэгэхээр энэ маань 4-өөс нэгслээ 3-аас нь язгуур 5-ыг бахын 4. За тэгин 18-ийн урд байгаа 2-ыг гээш ороч. Ингээс синус квадрат 18 болчлаа. За синус 18 градус чи хурц үнц юм чинь нэмэгт орох хэвээр тий. За тэгэхээр энэ яасан гэсэн чинь би дахиад 2-оор хөвчилчихнэ. 16-ны 6-аас нь 2 язгуур 5. За гэтэл эндээс синус 18 бүгдийг язгуурах. За хурц үнц учраас нэмэх гарах юм чинь шууд ингээд гаргач болно тий. 16-аас л гарчна. Дээдх нь язгуур 5-аас 1 квадрат гоцтой. Язгуур 5-ын квадрат 5, 1-ийн квадрат 1, нэмлээ 6. 2-оор үржүүлэхээр хас 2 язгуур 5. За тэгэхээр эндээс 4, дээрээс нь язгуур 5-аас 1. Тэгэхээр синус 18 бол язгуур 5-аас 1. Ас косинус 36-ын язгуур 5 дээр нэмэх нэг байдаг юм шүү дээ. За энэ хоёр бол онцгой утга. За 26. Энэ илэрхийлэл хэлбэрчлээ гэж. За ингээд харсан дээдлэх нь бүгд 2, доодлэх нь 3 суртай юм байна шүү дээ. За тэгвэл дээдлэх нь 2 суртаагаар янзлнаа. 24 хасах нь 2-ны 1-ийг бүгд яхих гэсэн нь хош оролч. Тэгэхээр 2-ны 1 чинь харийн тооны зэрэг буй язгуур болоод орчихно. Хуваах нь логарифм 3 суртай 18 хасах нь 3-ыг мөн хош оролч. 3 суртай 72 буюу эндээс куб зурхарч. Зя эсвэл 72-а бүгдээрээ юу гэж болох вэ? 8-ыг үрчих нь 9. Тэгээ 8 чи 2-ын куб цаадлах юм гар ууж болох байсан байх. Тэгтээ ингээд үржлүүлчихье та. За 2 логарифмын хооронд нь хасч амч хувааж. Тэгэхээр бүгдээрээ 24-ыг хуваах нь 72 болчихно тэг. Доотлох болохоор логарифм 3 суртай 18-ыг хуваах нь куб цодор 72. За тэгэхээр эндээс бүгдээрээ цаашгаа яаж хэлбэрчлэх вэ гэхээр зэргүүдийн янзлаад ашигтай болох нь үгүй юу? 72 бол 8-ыг юу 36 өгчнө 2. Тэгэхээр 6 язгуур 2 болчих юм байна. За 72 болохоор куб 6 гарахаар яаж задрах вэ гэсэн чинь юу 8-ыг үрчих нь 9 тэ. За ингэж.
За дээдлийн 2 маань хураагдаад 24-ыг ингээ хураачхаар 4-ыг хуахны язуу дээр 2 гэд гоё тоо болчих юм байна. За 3 суртаа доотлох нь болохоор яасан гэсэн чинь 18-ых нь 8-аас ч куб зэрэг 2 гарч. Тгийг куб зэрэг 9. Анжаа шайтайхан марх юм байна. За 4-ыг 2 тугана гэдэг чинь 2 язуу дээр 2 шүү дээ. Хуахна. Логарифм 3 суртаа. За энэ хэрийг хоёулангийн юу тооч 2 тооцоохоор 9-ийг хуахна. Куб зэрэг 9. За 2 язуу дээр 2 гэдэг чинь язуу дээр 2-ийг куб шүү. Логарифм 3 суртаа. За энэ хоёрыг хооронд хасахаар чинь 9-ийн 1 зэрэгтээс 3-ийн 1 хасахаар чинь 3-ийн 2 зэрэгт гэсэн үг. За дээдхэн болохоор 3 урагшаа гарлаа. 3-ийн өчн логарифм 2 суртаа. А язгууд 2-ийн куб гэж яхаар 1 мөс ин гэсэн дээр шүү дээ. Логарифм 2 суртаа язгууд 2-ийн 2-ийн 1 шүү дээ. Тэгэхээр 2-ийн 3 зэрэгт тавьчихлаа. За энийг юм уу адилхан 9 бол 3-ийн квадрат шүү дээ. Тэгэхээр 3-ийн 2 өрчлөхөөр 3-ийн 4 болчихно. Тэгвэл бүгдрийг энэ маань урагшаа үржигдээд 2-ийн 3, 2-той 1, 3-ийн 4 урагшаа үржигдээд 3-той 3-1. Тэгэхээр одоо энэ хуваах үйлдэлийг хийнэ л гэх зүг тий. За тэгэхээр хувааж юм чи 3 дээр 4 доор орчих шүү дээ. Тэгэхээр 8-ийн 9. За 8-ийн 9 буюу энэ хэрэг юм байна. За 27. Адил хажууд гурвалжны хажуу тал нь 30. За адил хажууд гурвалжны хажуу тал нь 30 гэж. Суурин 48 бол багтаас нь тойргийн радиус бол гэж. Энэ гурвалжныг багтаас нь тойргийн радиус. За тэгээ бүгдээ багтаас нь тойргийн радиус ер нь яаж олжлох вэ гэхээр гурвалжны талбай болдог нэг юм томьёо тэ гурвалжны гурван талыг үржүүлээд 4-ийг үрчэн багтаас нь тойргийн радиус. Эсвэл хэрэв би одоо энэ үнцгийн энэрийг олж чадвал 30-ыг түүний эсрэг орчин үнцгийн сенс тарцлын хацаа багтаас нь тойргийн диаметр гэдэг. Ингээд олж олно тий. За талбай энэ төр олж үзсэн энэ нэрийг амар санагтай авчлаа шүү. Сенс нь чоров. Яг би ингээд өндөр болон гутал чинь нөгөө 48-ийн маань 24 24 гооч. За тэнгуут би одоо яах юм гэсэн чинь энэ үнцгийн синус гэж эсрэг катийн хэмжээ нь өндөр ихтэй байна. За өндрөө пифагордод болчих. За өндөр фолдлохоо талбай намрах холн. За энэ хоёрын хоёул хэрн ижлэхэн зам тоолох юм байна дөө. Ялгаагүй юм байна. За гифтнус 30-ийн квадратаас энэ гурчин дээр штэ. Катид 24-ийн квадрат хасаад өгнө. 7-8-аар 30-аас 24-с хад 6, 30-дэр 24-тэй 54 гүчүүл арай амар юм байна. 54 чинь 6 39 ш. Манай аш маань 6-33 гээд 18. За ингээд олцсон талбайгаа олсон чулна эсвэл энэ синус олсон чулна гэд яг адилхан юм шиг аль чаргаар олсон адилхан гарах юм байна. За альфа үнцгийн синус гэдэг бол энэ шаранх тоогоор эсрэг катиг гифтнус тухаснаа. Тэгэхээр одоо 18-ыг хавах нь 30 гэд. За ойлоо 6 тухагдах юм байна. Энд 3, энд 5. За тэгвэл эндээс олсон ш. Оо 30-ыг хавах нь синус альфа тэнцүү багтаас нь тойргийн диаметр юм байна. За эндээс эрэ олноо. Тэгэхээр бүгдрийн 5-ыг дэшээ гаргалаа. 150-ыг хуваах нь 3 ба 2-ын энд хураа хуваагдсан гадарч нь тий. За тэгэхээр хэрэг жишээл 3 тухаар энэ чинь 50 болоо 50-ыг 2 тугаад 25 юм шиг. Тэгэхээр манай багтаас нь тойргийн радиус нь 25 болж таарлаа. За 28 болохоор энэ тоонуудыг эрен бүлгэнэ. Тэгэхээр эндээс харъл бүгдээрээ хардаа 1-ийс бага суртаа ухраас эсрэгээр ирэмблэгдэн. За тэгэхээр би зэргүүдийн ирэмблэнэ гэвэл тэмдэг эсрэгээр ирэх чинь 1-ийс бага суртаа ухраас за ингэж ирэмблэгдэн. За одоо энэ тоондыг харнаа. За эхний эрийг харахад л эгэргүүд нь очил өө x нь z-тэйс их юм шүү, тэ. Дараагийн хоёроос z-үүдийн хоёлын гас насчил өө y-г нь x-эс бага юм шүү. Тэгэхээр эндээс y буюу y-г нь хамгийн бага тоо дараа нь x-н дараа нь z гэхээр b хэрвээ юм байна. За 29. Айл байцаал уу манжин хархалсан ийм харьцаа тав салаад дарсан гинэ. Байцаа нь 5 хэсэг юм байна. Луун нь болохоор байна шүү дээ 2 хэсэг юм байна. А манжин болохоор 1 хэсэг юм байна.
За тэднийд байцаа 25 кг байгаа гинэ. Луун 12 кг байгаа гинэ. Манжин 8 кг байгаа гинэ. Тэгвэл хамгийн ихтэй хичнээн кг нөгөө даршлах вэ гэж. За тэгэхээр одоо бүгдрийн эндээс харах юм бол X үт нь бүгд адилхан нэг харьцаг илэрхийлж байгаа штэ. Тэгэхээр би яасан гэсэн энэ чи 5 2 3 харьцаг тав. За би бүх байцаагаа ашиглая гэж бодъё л доо. Бүх байцаагаа ашиглая. Тэгвэл надаа яах юм гэсэн чинь нэг юунд болохоро X нь эндээс харвал 5 кг байх юм байна. Ямар ч гэсэн тэгэхээр 5 кг гэвч манжин 5 8 багамж хүрлцэн энэ чинь 10 ч хүрлцэн. За ямар ч гэсэн 5 шиг 5 юу салаадыг бол хийж чадах юм байна. Ямар ч гэсэн. За 6-г бол хийж чадахгүй. Яагаад гэвэл чинь 6 байх юм бол нөгөө манай 25 чинь за 6 хийлээ гэж бодъё л да 6 салаад тэгэхээр чинь 30 кг болчих. Тэгэхээр хамгийн ихдээ би 5 нэг юунаас нь 5 кг авчдах байна. Нэг ногоодоор хайж 5 кг. Тэгэхээр салаад хамгийн ихдээ 1 кг даашлах бай. За одоо би яасан гэвч бүх байцаагаа ашиглацсан юм чинь X нь 5 болсон чинь байцаагаа бол 25 кг ашиглачин. Луунгаа болохоро нэг 2 хэсэг гэсэн юм чинь 1 хэсэг нь 5 болчих. 10 кг-ыг нь ашиглачин. Манжин болохоор надаа 5 кг-ын ашиглахтана. Тэгээ хооронд нь нэмэхээр энэ маань сүдийн хайцанд нэмчин штэ. 40 кг салаад хийчихдэг юм штэ. Хамгийн ихдээ 40 кг л хийчихдэг юм байна. За 30. За 1214 ном зараад 10% ашиг олсон юм штэ. Номын өөрийн эртэг хэдвээ гэж чинь. Тэгэхээр 1214 чин ном зараад 10% ашиг олно гэж чинь 110% нь штэ харсан юм штэ. Тэгвэл ном буюу 100% нь хэдвээ л гэсэн үг штэ тий. Тэгэхээр 1210-ыг бүгдээрээ 100-аар үржүүлээд 110 тухайх юм байна гэсэн үг. За тэгэхээр энэ хоёрлаа за тэгүүд энэ төрч 11 тухайхаар энд 11 болоод анх манах 1100 төгрөгийн үнэтэй байсан ба штэ. 10 үнэ зараад 1214 болчихжээ.